Монцам агентлаг мэдээлж байна. Баян хонгор говь алтай чиглэлийн 126.7 км хатуу хүчилтэй автозамын 2 дугаар ээлжийн 60 км автозамын хөдөлгөөний нээлт буу цагаан суманд боллоо. Нээлтийн үйл ажиллагаанд улсын их хурал, засгийн газрын гишүүн, зам тээврийн хөгжлийн сайд Инх Амглан, улсын их хурлын гишүүн Билэгт Раднасит, Макс Группийн ерөнхийлөгч Ганбаатар зэрэг албаныхан тус сумын иргэд олон нийтийн төлөөлөл оролцсон байна. Монгол улсын засгийн газар 2016-20 оны хооронд Бүх аймгийн хатуу хүчилттэй тосон замаар Улаанбаатар хоттой холбох зорилт төвшүүлсэн. Энэ зорилтын хэрэгэнд хийж байгаа ажлын нэг нь бол Говьалтайн чиглэлсэн, Байдар Говьалтайн чиглэлсэн 126.7 км-ийн энэ автозамын ажил байлаа. Монгол улсын засгийн газар 21 аймаг 23 сумаа хатуу хүчилттэй автозамаар улсын нийслэл Улаанбаатар хоттойгоо холбож чадлаа. Баруун аймгуудыг холбосон тус замаар хагас сая гаруй зорчигч зорчдог бөгөөд цаг хугацаа бензин шатхуунаа хэмнэж машин тэрэгний эвдрэл гэмтэл буурах зэрэгээр зорчигчдод олон тав талыг тус зам өгч эхлээд байна. Байдрийн гүрнээс Алтай чиглэлийн 126.7 км автозамын 83.7 км нь Баян Хонгор аймгийн Нутаг Дэвсгэр дээгүүр дайран өнгөрөх юм. Баян Хонгор аймгийн төвөөс Буу цагаан сум ортол 185 км байдаг. Энэ замыг нийт 4 цаг гаруй явж байж тулдаг байсан бол тус зам тавигдсанаар өдгөө 2 цаг л явдаг болжээ. Хөгжил уудсан автозам ийхүү тавигдсанд нутгийн иргэд маш их баяртай байна. Өнөөдөр манай Баян Хонгор аймгийн Буу цагаан сумын иргэд төдийгөө баруун бүсийн бүхэл одоо аймгуудын бүхэл ард иргэдийн хүсэл хүлээж ирсэн зам маань нээлт нь болж байна. Тэгээ өнөөдөр бол манай Баян Хонгор аймгийн Буу цагаан сумын байдрын гүүрнээс өнгөрөөд одоо яг 60 км автозамын нээлтийн үйл ажиллагаа бол яг болж байна. Тэгээ ингэснээр бол мэдээж хэрэг одоо автозамын дагаж бол хөгжил байгаа. Ийхүү Монгол улсын засгийн газраас энэ 4 жилд хийж хэрэгжүүлсэн томоохон бүтээн байгуулалт болох баруун аймгуудыг холбосон хөгжилд дуудсан хатуу хүчилтэй автозам энэ оны 9-р сард Говь Алтай аймагтай бүрэн холбогдох юм байна.